За бид хоёр Бээжингийн Soft Radio Station дээр ирсэн байна. Одоо бид хоёр тэр дөрөв гэсэн лайн метронд суугаад Манфучи орноо. Тэр хоёр цаг хүртэл ерөнхийдөө бол жоохон шопинг доод гадар идэж юм уу хоол унтдаг тэгээд явжгаа. А бодолд орчих юм бичээдээ бүтэж гаргах гэсэн үгтэй явж байгаа. Сон байгуу ингээд юм ахад ойлгомжтой англиар байд юм байна. Ер нь бол таксигаар явс хэрвээ залуу битэр очих газар хэрвээ явах таксигаар явал 30 юаноор явсан. А метрогоор явбол одоогийн байдлаар 6 юаноор төлсөн. Эхний газар очих газар 6 юаноор очих юм байна. Хоёр хүн нийлээд та Ванфучиныхын бодол дээр буучихсан. Бид таа ер нь бол нэг юм 1.35 юаны нийт 70 юаны юм авчлаа. Ямар ч хэсэн юу ячлаа. Мэдхгүй одоо үнтэн үү? Хямдхан үү? Сайн мэдсэнгөө. Одоо дөнгөж өнөөдөр яг Бээжингээр явж байгаа ч бас ер нь жоохон танилц хэмжээгүй л байна. Тал мал дундчтай орох юм уу? Үнтэтэй орох юм уу? Гүм. Аа, үнтэтэй орох уу? За энэ камера. Үнтэтэй байх шиг шүү. Араа л. Энд тийш ангилаа юм шиг ороод. Чи одоо Converse Soft Zara байр чи. Чи Zara байр. Бүтээр жоох алхаж байгаа залах үрсээ. Такси дуудчихлаа. Мэдээлэл ороод ирлээ. Мэдээлэл ороод ирлээ. Манайх 8729 гэсэн үг. Бодол маань, Бээжиндх бодол маань. Яа байна. Зөрхөн байна. Оо бусад үштэй. Аа. Цонхороос тажгүй л харагдчих шít. За нэг юм хөрөнд ороод ирлээ те. Тинжинийг бодлол орон жижиг юм байна. Тэ. Манай тинжиний бодлол амар том ортой байсан. Бид хоёр тал баг. Хоёр цахт нь л ариг унтсан. Цонхоор нэг юм харагдчихсан. Бас дайжгүй юм харагдчихл. Иймэрхүү юм байна. За. Мана бодол лифтийн хэсэг дээр шүү дээ. За, юу гэсэн. Бас юм. Цон байна. Одоо бас тагч шуугаа тавь да. За бит хоёр манай бодол ерөнхийдөө тэр аа гэж. За оройсаа харуулнаа.
Одоо бит хоёр ийшээ Joyce City гэдэг лөө манайх 1 км-ийн зайтай юм байна. Одоо энэ зүг рүү байгаа. За нэг 5 минут талах уу Joyce City дээр орох гэрлээ. Тэгээ угаас 1 км-ийн зайтай гэжсэн болохоор. Тинчээ бол метроны station харагдаж байна тий. Тэнд болохгүй бол Vanfuchin ч юм уу тийшээ төгсөж байгаад метро цуугаадаг байх тий. Харж байгаа. Одоо битээр өнөөдөр л ганц том цаг хугацаа юм болоо байгаа болохоор өнөөдөр л нилээн шинэ мань оройлт явах. Эсвэл угаас таксидэл харьцахаас болш. Угүй бодол руу явахаас болш тий. Уг нь бол энэ автобусны уучрыг олцол их зүгээр байна. Гэхдээ автобусны уучрыг олох гэж бас асуудалтай л энэ автобусны уучрыг бол олж чадахгүй. За Joy City таунд хоёр. Зайга олохгүй явж байна. Челэго байдаг гэсэн. За 5 давхар энэ 4 билүү? Энэ дуртай брэнд байна. Oakley. Өөр юу авах цаа? Harry Potter-ийн хэвтер байна. Дада. Энэ цаваа байна. Мэн эн. Дасна мэн. Joy City за ороод гарлаа том юм байна оо. Ер нь бол торчлоо баг 2 цаг ч болч уу яа. Одоо тэнцээ McDonald's байх ёстой миний бодож байгаа байна. Ийм хэсэгтэй байна. Ийм хэсэг тэр цохоо чин даа. Одоо тийш явах гэж юм те нас McDonald's за кол одоо бас болохгүй шүү дээ. Кол яг угаас унлаа. Ганц Big Mac-т бол цадахгүй юм шиг байна одоо гоорол. Бас өөрхөн том юм байна оо. Joy City. Битээ нөө Team Lab энэ үг нь байд те. Бас удах байх гэж одоо битээ Team Lab бол орсонгүй. За Big Mac. McDonald's Big Mac гэдэг та. За бид хоёр Санлитун явах гээд Санлитун үнцөв те. А метроныхан бодлын буучлаа. Гэхдээ яг бас нэгэн хоол иж магад гадаа алхаал явна. За бид хоёр Санлитун. Санлитун. Орохгүй л. Тэнгэс буучаал. Алхаал явна. За хөл гайгүй. Дөнгөж эхэлж байна. Маргааш бүр амар цогсно. Хүлээ. Яана. Ингээд явж байгаа л нэг үе үе заван заван үе үе нэг хачаачсан заван заван нэг мөртлөг. Гэтэ ян зүр. Өнөрд нэгэд өөр өөр тий. Бас заваа. Жохон заваанд бол нарийнхан годомж нь бол жохон заваанд байна. А өргөн годомжууд нь сарай гарай. Юу н болж байгаа л энэ дарийн замаар бит яваа. Мухаа өнөрт анартай. Мухаа цаваанд байх. Яг замд очихгүй л ингэ явчлаа л т. Цаа өдөрчихсг шүү. Юу хэрэг гадаа тэн шинэ ирэх нь гоё юм. Ямар вэ? Сэтгэл. Нэр яшээ юуг нь аль руу норч юм авмаар байна. Инста юу ч халах. Халуун аараас үр юм байна уу гэдэг. Дэлгүр хэсэд ер нь бол дууссан байх гэж байна. Би юм авч дуусах юм. Яа, юу гэсэн ч үгүй. Дахиад өөр юм авах хэрэгтэй. Би энэ мэгтэй мэсэд л айлахгүй байна. За маргааш хоёлын их гадах хүлээлт зогсолт хүлээж байгаа шүү дээ.
Аимшиг. Аимшигтай. Гэтэл тэгсэн маргааш юугаас бэлдээ гээ. Зоонтогч байхгүй. За шөнийн 11 цаг бид хоёр бодол руугаан алхаж байна. Алхсаар л хөлөрсөөр л ядарсаар л хөл гар хавагнсаар л норо татсаар л ёо нэр ичин ичэст бодол дан ирлээ. Тийм аа бид чадсаа. Тийм нэртэй юмш чаддаг бол бас уншиж болно. Машин. Машин гэдэг бодлоо. Бодлоо бодлоо ерхөө. Манай бодлын лаунж. The next day. Тэр өглөөний breakfast. Бич кофе өгнөд. Кофе. Энд гомбер төшөлөө мөн. Латтай гардыг байна те чи. Би гоо Американ асуу. За Inner Sat Studio. Resort. Да, security check. Инфанта. Сянзэ мэно. За, сагнах зөвхөн security check байла. Тэр хэсэг. За, одоо ингэж. Transformers чинь. Инфо панда. Вау. Вата кетабра. Чэнди ванд ол жишээлбэл бүрэнгийн жари. Энэ жишээлбэл 849.
За бит хоёр ер нь боллоо. Одоо энэ урсалаас гарыг да. 7:30 болж байна те. Ер нь хэдэд энэ чи ирсэн бэ? Ихтэй 9:00-д ер нь бол ирсэн. Ер нь бол амар ядарч байна. Халуунд ер нь бол амар ядарч байна. Хүүхдүүдтэй ер нь бол баг ирдэх юм байна. Ялангуяа 100. 100 бол ер нь шал ирээд хүүхдүүдтэй ирээд амар тохгүй ядарна. Та нар ч хүүхдүүд нь чадарна өөртөө чадарна тэгээд тохгүй үзснээс ер нь бол 5 сар best гэж байна. 10 сар best гэж байна. Энэ урсгал одоо ингээд өгнө. Амар гоё хүн ингээд одоо ингээд харж байгаа юм шиг. Ингээд битүү. Наам шигтэй. За бит хоёр Beijing-ийн coin-д coin. Юунаас метроноосо буучаад гэр рүү гасгаж явна. Манай хажууд юм. Цэцэрлэг хөвөлн байт юм байна. Хүмүүс гүйжин тэр. Дайм цамигаа мунж үзтээ юм уу? Энийг үзнэ. Тэр тавс тус цаг явж байна. Энд цараа явж байна. Хатан дор. Хатаа хатгаа тэр өмнө. Хатсан сая явдаг.